За 1992 оны үндсэн хуулиас өмнө бол бид нэр 5 жилээр ажиллаа төлөвлөөд улсын төлөвлөгөөний комисс ажиллаад үндэсний хэмжээний бодлого орон нутгаас салбаруудаас саналуудыг аваад аймаг бүс нутгийн бодлого үндэснийх болгоод салбарын бодлого салбар дундынх болгоод үндэснийх болгоод ингээд 5 жилээр төлөвлөөд явдаг байсан. За 92 оны үндсэн хуулиар ерөөсөө энэ төвлөрсөн төлөвлөгөө гэдэг нь бас татгалзыг зах зээлийн эдийн засаг бүх юмыг зохицуулна гэдэг 30 жил төлөвлөгөөгөө явсан, бодлогогөө явсан. Үндсэндээ үүнийхээ одоо үр дагавраар бид нар бол үндсэндээ 30 жил өнгө шаардлагатай төрийн бодлого гэж байхгүй, төрийн бодлого гарахаараа тэр нь тогтвортой хүн болгон дурдураар өөрчлөлтөг ингэж явж ирсэн. За 19 он үндсэн хуульдаа бид нэмэлт өөрчлөлт хөгжлийн бодлого, Монгол төрийн бодлого тогтвортой байна. Монгол төрийн бодлого энэ хөгжлийн бодлогод урт дунд богино хугацаагаар ингээд ойлдуулж хийх, салбарын болон салбар дундын бодлогоо ойлдуулах, орон нутгийн бодлого, бүс нутгийн бодлого, үндэсний хэмжээний бодлого энэ хоорондоо уялдаатай байх. Энэ юмнуудыг зохицуулж өгсөн. За үүнтэй холбоотойгоор энэ Монгол Улсын Их Хурлын баталсан олон хууль тогтоомж энэ төрлийн бодлого шийдвэрүүдийн хооронд уялдуулах, хүчингү болох, хүчингү болгох, нэмэлт өөрчлөлт оруулах, давхцал хийдлийн арилгах энэ чиглэлээр Улсын Их Хурлаас 2 удаа одоо тогтоолоор засгийн газарт өргө өгсөн. За энэ хүрээндээ бас зарим тогтоолууд орж ирж байгаа юм байна. Тэгээ энэ дээр зарим юмнууд үлдчихэд байгаа маа. Тийм болохоор би өөрөө нэгдүгээрт асуух гэж байгаа асуулт энэ хөгжлийн бодлого төлөвлөлтийн хуулийг хэр зэрэг хэрэгжиж байна? Энэ хуулийг ерөнхийдөө бас хэрэгжүүлэх нь зөв байноу буруу байноу? Энэ төрийн бодлого бас нэг тодорхой байх, төрийн бодлого маань бас тогтвортой хэрэгжих бололцоо боломжийг бүрдүүлэх чиглэлээр одоо хөгжлийн бодлого төлөвлөлтийн хуулийг хэр зэрэг үр дүнгөө өгч чинь гэж одоо үзэж байгаа вэ гэсэн нэгдүгээр асуулт. За хоёрдугаарт нь бид нар аль хэв ажлыг тийм үү төлөвлөж байж, дараад нь зохион байгуулж байж, тгээ хэрэгжүүлж байж, хэрэгжилтэд тийм хэмжиж байж, хяналт тавьж байж, тгээ эцэст нь үр дүнгөө тооцож байж үнэхээр одоо зөв төлөвлөж чадчихв уу? Зөв үр дүн гарсан уу гэдгээ бас үнэлж дүгнэнэ. Тийм болохоор энэ тал дээр одоо бас энэ хуйланд одоо өнөөдөр асуудалтай юмуд юу байна? Энэ тал дээр бас ямархуу асуудлууд байна та хэлж өгөөч гэж одоо нэгдүгээрт нас ухчих жан. Хоёрдугаарт нь энэ бодлогод бас хүчингү болох олон бодлогууд байгаа юм аа. Төрийн хувийн хвшлийн түншлийн талаар төрөөс баримтлах бодлого, төрөөс малчтын талаар баримтлах бодлого гэх мэтээ одоо нилээ хэдэн бодлогуудыг бас хүчингү болох ёстой. Монгол Улсын Их Хурл тийм олон бодлогын бичгээр батлаад тэр нь одоо сайд болгон, яам болгон өөр өөрсдийн лоббигоор нэг бодлого гэдгийг батлуулах гээд тэр нь ажил хийж байгаа юм шиг дөрөв үсэгтэй. Нөгөө талд нь бол гадна дотнод одоо зугаалах, гадна дотноос төслөө санхүүжилт авч одоо төсөл хөтөлбөр хэрэгжүүлэх нэг иймэрхүү юмар бол үндсэндээ бол засгийн газрын одоо баталдаг байсан бодлогуудыг их хурлууд чирж оруулж ирэл нэг хоорондоо уялдаа холбоотой ч юм шиг уялдаагүй авцалтаагүй ч юм шиг бодлогууд яваад ирсэн. Энийг бүгднийг хүчингү болох ёстой. Энэ ажил маань одоо зэрэг хэрэг зэрэг хийгдэж байна вэ? За мөн одоо хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуулинд бид нар бас хөгжлийн бодлого төлөвлөлтийн одоо төрийн бодлогын бичиг баримтууд дотор бас орохгүй хэдэн бодлогын бичиг баримт оруулсан. Одоо онцгой байдлын гамшигын дайны онцгой байдлын гэсэн эдгээрээс бас зарим нь бас хүчингү болгоныг оруулаад ирсэн байгаа. Эдгээр асуудал дээр нэг тодорхой хариулт өгөх ёч. За өөр бас нэг асуудал бол за бүсчилсэн хөгжлийн үйлс баримт гэж бид нар бас ярьж байгаа. Алсын араа 20-50 дээр бүсчилсэн хөгжлийн үйлс баримтлыг одоо ямархуу байдлаар шийдэх вэ? 2001 онд одоо баталсан бүсчилсэн хөгжлийн үйлс баримтлын үндсэндээ одоо өнөөдөр бол хэрэгжихгүй байгаа амьдрал дээр. Тэгээ энэ асуудлыг одоо бас бидний дунд хугацааны зорилт хөтөлбөртөө за мөн одоо засгийн газар бас тодорхой бүсчилсэн хөгжлийн үйлс баримтлаас хөтөлбөр бас оруулж ирэх ёстой. Энэ ажил маань хэр зэрэг хийгдэж байна? Яа харахгүй одоо төвлөрлийг сааруулах, Монгол улсаа одоо бүсчилж хөгжүүлэх энэ одоо 21 аймаг 330 сум 21 аймгийн төв одоо гэж нэрлэгдэж байгаа сумуудын асуудлыг хот болгох гэх мэт асуудлууд яригдах ёстой. Энэ ажил маань хэзээ одоо их хурлд орж ирэх вэ гэдэг асуулт. За үндэсний хөгжлийн газрын дарга Ханжуугийн Бачаргал 80 дугаар. За Бямцгт гүшүүний асуултанд хариулъя. Үндэсний хөгжлийн газрын дарга Бачаргал. За Бямцгт гүшүүний эхний асуулт хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуулийн хэрэгжилт гарч байгаа үр дүн акт төвчлийн талаар таасуулаа. Хууль хэрэгжиж эхнээс хойш хугацаанд бол бид яг үндсэн хөгжлийн бодлогын болоод төлөвлөлтийн баримтчгүүдийг бол гол үндэс суурь болгож баталж энэ хуулийг үндэслэж гол суурийг болгож батлсан байгаа. 21-25 он хүртэл хөгжүүлэх үндсэн чиглэл за түүнийг дагсан засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр болоод хэрэгжүүлэх төлөвлөгөө за тэг өнгөрсөн
хаврын чуулганаар хилцэж батлсан хөгжлийн жилийн төлөвлөгөөгээд бүх суурь нөхцөл болцоо зайлшгүй хийх төстэй зайлшгүй шаардлагатай байсан тэр үндэслэл иргэцэн орчин бол бүрдсэн учраас бас яг энэхүү бодлогын баримтчгууд яг үндсэн оролцогч талуудын чиг үүрэг иргэцэн хувьд ч гэсэн маш тодорхой болгож өгсөн байдаг. Тэгэхээр энэ хуулийн хэрэгжилт хангахт бол бас зарим нэгэн бас засах хувьс эргэж шахах асуудлууд бол байсныг бол одоо улсын хурлын нэр бүхий гишүүд нэмэлт өөрчлөлт оруулахар хөгжлийн бодлого төлөв түүний удирдлагын тухай хуульд оруулсан байж оруулахар одоо хилцээд явж байгаа. Ажлын хэсэг болгодод тухайлах юм бол одоо яг цаглуурын тухайд бас бид нар бас эргэж харахаар асуудлууд бол бас яг практик шаардлага бол үүссэн байгаа. Тухайлах юм бол хөгж төсвийн хүрээний мэдэгдэл төсвийн хязгаарын тухай асуудал сангийн амнаас орж ирээд яг яригдах тэр акшнд бас хөгжлийн жилийн төлөвлөгөөний асуудал дээр бас макро эдийн үзүүлэлтүүд түүнийг дагсан төсвийн бодлого явах учраас үл цаглуурын хувьд бол эдгээрийг яг наривчлан уялдуулах түүнийг дагаад төсвийн тухай хууль за хөгжлийн бодлого төлөв түүний удирдлагын тухай хуульд бол нэмэлт өөрчлөлт хийхээр бол бас засах ёстой зүйлүүг бол засаа сайжруулахар ийм ажлууд бол явагдаж байгаа. Нөгөө төгөр бас таны хэлсэнчлэн хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуулийн 6 дугаар зүйл дээр бол яг хөгжлийн бодлогыг бол наривчлаад яг ийм ийм хөгжлийн бодлогын хууль байна гэдгийг заасан учраас зарим нэгэн хуйлууд зарим нэгэн их хурлын тогтоолоор батлагдсан хөгжлийн бодлогын хуультай бас гадуур нь байх хэрэгчгээр бас тийм ялгаж цалгаж өгсөн байгаа. Тухайлбал үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлал, гадаад хөдлөлийн үзэл баримтлал, зам мөн түнчлэн бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлал гэх зэрэг энэ томоохон зайлшгүй шаардлагатай бичиг баримтыг бол тусгаарсан хуулиараа зохицуулагддаг энэ чиг баримжааг нь бол хадгалаад хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуулийн дээр бол нэмэлтээр өөрчлөлгөр ингээд ажлын хэсэг хэлцээд явж байгаа. За хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуульд яг ингээд хөгжлийн бодлогын хуулиудыг наривчлаад заагаад өгчхөр зэрэг хуульд нийцүүлэх үүднээс бол одоо өнөөдрийн оруулж ирж байгаа хүчингүй болгож байгаа тогтоолоос гадна бас зарим нэгэн үлдэж байгаа тогтоолууд бол бас байгаа. Тогтоолоор их хурлын тогтоолоор батлагдсан үндэсний хөтөлбөр төрөөс хариуцлах бодлого, тухайлах юм бол төрөөс төмөр замын талаар баримтлах бодлого их мэтчлэн. Эдгээр нь бол яг өнөөдөр ингээд их хурлын тогтоолоор хүчингүй болгочхоор дараад нь дунд хугацааны бодлого маань яг засгийн газар дээр одоо яг ингээд боловсруулалт хийгдээд явж байгаа. Яг энэ цаг хугацаанд бас хооронд хідэн сарын одоо зай завсар гараад зарим нэгэн завсарталт үүсч болцшгүй учраас бид дунд хугацааны хөгжлийн бодлого буюу энэ 7 төрлийн зорилттой хөтөлбөрийг боловсруулахын энэ ажлын хэсэг дээрээ бол зайлшгүй шаардлагатай орхигдчих болохгүй энэ хүчингүй болж байгаа бодлогоудаасаа бол зүйл заалтуудын тухайлан дүн шинжилгээний үндсэн дээр нэмж оруулаад улсын хурлаас гарах 45 болон 10 дугаар тогтоолоор өгсөн үүргийн дагуу сандгийн баримтлагч шүүн тодруулжсан 1 минут. За хөгжлийн бодлого төлөвлөлтийн хуулийг хэрэгжүүлэх хөгжлийн бодлого төлөвлөлтийн хуулийг үндсэндээ яг гарцаа авахгүй бас бүрэн эрхэн тодорхой зааж өгсөн байгуул үндэсний хөгжлийн газар аа. Тэгээ үндэсний хөгжлийн газрын дарга маань үндсэндээ нэг иймэрхүү байдлаар хариулж байна. Би одоо тэгээ зөксөн дараа асууя. Энэ хууль хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хууль тийм үү хэрэгтэй байсан уу хэрэггүй байсан уу хэрэгжилт нь ямар хуу байна? Энэ тал дээр тийм маш одоо тодорхой хариулт өгөөч. Хэрэггүй одоо энэ шаардлагагүй хууль байна. Энэ одоо бүтц шаардлагагүй гэх юм бол одоо байхгүй болох чинь. Яг үнэхээр одоо тодорхой уулын асуулт асуусан. Тэгэхээр тойруулаад бүрэн хэлээд яваадах хэрэгсэн. За 85 зөвсөрөнд. За бямтлах төвшөний асуултанд хариулъя. Хөгжлийн бодлого төлөвлөлтийн удирдлагын тухай хууль маань 2020 оны 5 сарын 7-нд шинжлэхлэн батлагдсанаас хойш хэрэгжих хугацаанд гарч байгаа зайлшгүй одоо дахин одоо хуулиар зохицуулах шаардлагатай асуудлууд дээр засгийн газар хуульд нэмэлт өөрчлөлт оруулах саналаа боловсруулан их хурлд өргөн мэдүүлсний дагуу одоо хилцэгдэж байгаа. За үүнтэй холбоотойгоор засгийн газраас бол хөгжлийн бодлого төлөвлөлтийн баримтчгийг боловсруулах нийтлэг журмыг засгийн газрын 119-р тогтоолоор за мөн хөгжлийн бодлого төлөвлөлтөд одоо хяналт шинжилгээ үнэлгээ хийх журмыг засгийн газрын 206-р тогтоолоор батлан хэрэгжүүлж байгаа. За 1990 оноос хойш бол салангад тос тустай хоорондоо уялдаагүй нийцээгүй давхардал хийдэл зөрчил ихтэй 567 бодлого баримтчгийг байсныг бол
байсан. За ингээд энийг бол одоо цэгцлэх ажил энэ хуулийн өрөөнд хийгдээд улсын хурлын 20 оны 45, 21 оны 10 дугаар тогтоолыг хэрэгжүүлэх ажлуудыг үе шаттайгаар хэрэгжүүлээд бодлого За 81 зөндөө нэмдэрч Монгол улсын сайд засгийн газар хэлэх газрын дага. Эквадор батлагдсан нэлээд баримтчгүүд байгаа. Эндээс 17 хүчингөө болголсон дөрвөлж ирсэн. Засгийн газрын төвшөнд болсон 300 гаад баримтчгүүд байдаг. Сая нэг шийдвэр оргаад 60 гаруй баримтчгийг хүчингөө болох арга хэмжээ авсан. Үлдсэнийг бас хяналт шинжилгээ хийж хагаад цаашаа хэрэггүй гэдгээ шаарлахтай бол эхөрөл санд орж ирнэ. Ер нь бол бүгдийн нэг дур бойноор нь хүчингөө болгочих болохгүй байлаа. Шаарлахтай юмнууд байна. За юуны хөгжлийн бодлого төлөвлөлтийн асуудлын тухайд үндсэн хуулинд өөрчлөлт орчихсон. Тэрний дараа энэ гишүүдийн санаачлагаар хууль батлагдчихсан. Батлагдсанаас хойш одоо нэг жил 4 сар орчим хугацаа болж байна. Одоо бол суурийн тавхын бодлогын баримт бичгүүд дүрм журмуудыг батлах гэх мэт ажлууд хийгдээд таван жилийн төлөвлөгөө жилийн төлөвлөгөөний асуудлыг их хурлд батлуулад яг нэг ажил Ерөн төгсчүүнээ батлагдсан хууль тогтоомжийг хэрэгтэй үүрэггүй юу, сайн уу юу гэдгийг засгийн газрын төшөндөө тариалахгүй. Улсын үндсэн хуулиар Монгол улсын хуулийг биелүүлэх ажлыг улсын хурл юм засгийн газар хариуцна гэж. Тэгэхээр энэ батлагдсан хөгжлийн бодлого төлөлтийн хууль хэрэгтэй үүрэггүй гэж түүнийг биелүүлэх хэрэгжүүлэх ажлыг л зохион байгуулна. Энэ үрэнд л энэ тогтоолууд хүчингүй болох асуудал хэрэгцэж байна. За цэндийн нэмдэр цаад гүйцэж харуулъя. 81. Тэгээд хэрэгжилтийн явцад бас нэг нэмэлт өөрчлөлт оруулах шаардлага гарсан учраас гишүүд хууль санаачлал засгийн газар дээрд нь санал өгөөд дэмжиж явж байгаа. Энэ хөгжлийн бодлого төлөвлөлтийн хууль хэрэгтэй эдийн засгийн асуудал хариуцсан бүтцэх хэрэгтэй гэдэг дээр бол засгийн газар санал нэгтэй байгаа учраас 22 оны төсөвт эдийн засгийн хөгжлийн ам байгуулах тухай санал оруулж ирсэн. Төсвийнх нь асуудлыг оруулж ирсэн. Онд гараад энэ яам байгуулагдаад үйл ажиллагаа явуулаад эхлэхлээр улам боловсронгуй болох байгаа л гэж бодож байгаа шүү дээ. За гүшүүд асуулт асууж хариулт өгч дууслаа.